Хүүхдүүд хөтөлбөр нь хөгжил өсөлтийн зорилго тэмүүлэлээр шалгарсан салбар бүрийн тэргүүлэгч компаниудыг дэмжих шинэлэг наривчилсан стратеги бөгөөд бусад бизнесийн байгууллагууд үлгэрлэн дагах жишиг тогтоох зорилготой юм а. Европын сэргийн басгалт хөгжлийн банк маань хүүхдүүд гэдэг хөтөлбөрийг үйл ажиллагаагаа явуулж байгаа. Бүх орнуудад хэрэгжүүлж байгаа юм а. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд цаашдаа өсөн дэвжих чадвартай компаниудыг сонгож, дэлхийн стандартыг нэвтрүүлэх өөрчлөлт хийх боломжийг нээж, санхүүжилт олгодгоо. Европын холбооны зүгээс Европын сэргийн босгол хөгжлийн банкны санаачлан хэрэгжүүлж байгаа хүүхдүүд хөтөлбөрийг дэмжин ажилддаг. Тэгвэл өнөөдөр Монгол улсын Монбейкери компани энэхүү хүүхдүүд хөтөлбөрт нэгдэн орж байна. За өнөөдөр бид Европын сэргийн босголтын банкны Blue Ribbon буюу бас нэлен бизнесийн үйл ажиллагаа эрхэлдэг компаниудыг илүү ойр дотн зайнаас илүү хамтарч ажиллах тийм тусгай хөтөлбөрт хамрагдаж байгаадаа баяртай байна. Ер нь энэ хөтөлбөрт хамрагдсанаараа бид нар илүү тийм мэрэгжлийн бид нарт яг хэрэгтэй бүхэл чиглэлүүдээр Европын сэргийн босголтын банктай хамтарч ажиллах юм боломжтой болж байгаа юм аа. Монбейкери компани 1998 оноос дотоодын бейкерийн зах зээлд үйл ажиллагаа явуулж ирсэн тэргүүлэх компани бөгөөд Тулэжерс, Кафе Бене, Кафе Ти Амо, Адессо зэрэг олон улсын бейкери, кофешопын сүлжээг нэвтрүүлж нийт 50 гаруй салбартаагаар үйл ажиллагааг нь явуулж байна.